3. За олимпийн аварга дэлхийн одоо аварга олимпос медаль авах юм бол тэр одоо медаль авсан тамирчдад сар бүр урамшуул болгодог байх энэ санаачилгыг гаргасан юм а. Энэ санаачилгыг гаргахдаа зөвхөн одоо олимпийн тэмцээнд оролцоод медаль авсан олимпийн төрлөөр дэлхийн аваргаас медаль авсан тамирчдтэй үзүүлж байгаа хүндэтгэл төдийгүй нийт ард түмэндээ өгч байгаа нэг санаа байгаа, нэг мессеж байгаа. Ерөөсөө хүүхдээ багаас нь спортоор хичээллүүлээ. Багаас нь хүүхдээ зөв мөрөөдөлтэй болго. Тэгээ зөв мөрөөдөлтэй байх юм бол энэ олимпийн аварга хүмүүс шиг, энэ олимпийн медалтнууд шиг, дэлхийн медалтнууд шиг ингэж чи мөрөөдлөө биелүүлж чадна. Хэрвээ чи спортоор хичээллээд үнэхээр одоо өндөр амжилт гаргах юм бол амьдралын баталгаа чинь байж байгаа байхгүй юу? Ийм учраас спорт бол хүнийг хүмүүжүүлдэг, хүнийг их сайн хүн болгодог учраас энэ чиглэлд одоо бүх улс орон ард түмний мань анхаарал хандаасаа гэж ингэж явж байгаа. Энэ санаачлал их сайн хэрэгжиж байгаа туулийн баяртай байна гэдгийг хэлье.